За, өглөөний мэд төргий. Өдөр сар амцсан уу? За, өнөөдөр гадаач жоохон бүрхгэл ахш байна да. Аль жоохон бороо ороод л байна да. За, энэ надад гэртээ бас нэг юм суулцсан. Цэ, битний тэ бас гарын шүү дээ. За, өнөөдөр бас нэлээд тааж төлөвлөсөн байгаа. Ар тас их бороотой бүрхэг. Юу нэг зоо их бороо. Хашт бороо гоё. Наа. За. Энэ тас цай. Ус чихтэй сайхан байна да. За ингээ өнөөдөр ажил эхэлж байна да. За өнөөдөр би нөө шинжилгээ өгнө. UBH Tower-ийн 4 дахь үед байдаг UB Laboratory-д сайхан шинжилгээ өгнө. Батдуулаа. Аа. Тийм асууж. Багны шинжилгээ. За өдөр нэг өнөөдөр явах юм даа. Ирүүл амьдрнаа. Амьдралын хайр маягийг өөрчилж шүү.
За тэгээд очих нь хэрэгтэй. Мэдээж багш цаа. Мэдээж. Одоо
энэ ч мөртлөө. Мөр бас их гоё өргөн байх ба. Мөр хамгийн сар мөр байж өргөн байх. За хэлбэл авчих. Аби авчих уу. За. Аа за одоо бүгний авчих. Зүү одоо мөрийг сарчих. Сайн. Тэгээд сайн. Аа. Аа тийм яг та байс ингэ. За одоо мөрний өсөө хүмүүс үзүүлэх мөрний алдартай маш гоё басталж байгаа. Сайн алдарт маань одоо яг мөрийг дэвшлээш нь явуулаад гурван дахь мөр өнөөс авч өгөх маш их тусалдаг. За алдсан дээр нэг өөр юм өгдөг нэг басталж байгаа хүмүүс хэлцүүлж үзүүлээ. За дээр байлаа. Одоо мөрний цагийн сар гэж барьж хэлдэг байгаа. Өөртөө ингэ тав удаа байлаа. Аа. Нэг юм байна. Өөртөө тав удаа байлаа. Гараа барьсан. Аа сүүлд нь ч болно. Одоо бас бүрэ багтаа. Нэр чич юм. Аа. Гэвч та яг нь хоёр удаа. За хоёр удаа хийх нь юм зөвхөн биш. Аа тэгвэл мөрний шиг. Яаж сарах? Зогсол бас. Үзүүлээс зогсол мохсолчих юм байна. За дугаар удаа. Big. I mean, I got it's not as big as his game, but I'm, you know, getting there. It's close. Хүшүү өгөх юм. За ингэж өнөөдөр акрофоник хэсэгтээ багц канаал руу нэг цаг хэлээ. Ата топ нор цасаг яриа үүсгэсэн. Маш их байна. За, танай багш цаашдаа бензин амжилттай маш их байна. За. Мастер яасан бэлтгэлээ зүрээ. За, мастер. За, ястаг баярлалаа. Тэгээд одоо энэ доогоор бэлтгэлээ ингэж байна шээ. За баярлалаа. Макс. За өнөөдрийн блогтой хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдрийн миний ажил үүгээр дуусч байна. Одоо ингээд харитаа. Тэгээд дараа дараагийн блогоор уулзцгаая. Өшөө гоё сонирхолтой болоод хийх болно. Түр баяртай найзуудаа.